Өнөөдөр бид хамт ой ёй кубын бид гурав куба ингээд зурчихлаа. Одоо би хайчлаа. Яа. Яа, амар зайтай. За. Би нэг юу гэж маш удаан байх. Маш удах юм байна. Guys. Гэхдээ 3 минутад дууссныхаа дараа 3 минутан дээр амжилж чадахгүй бол part 2 нээнэ. Дагасны ч дараа ийм бөөрөнхий өнгөтэй куб юм. Миний цав алга болчихсон учраас би скотчоор хийх гэж байгаа. Энэ миний хувьд бол маш хэцүү ажил байна. Том хүний хувьд бол үгүй байх. Би ер нь бол энийг хийх залхуу байсан л даа. Гэхдээ би өөрийнхөө хичээл гэж бодоод өөртөө итгээд хийсэн. Би царай хааж болно шүү дээ. Гацраа зассан байна уу? Маш. Тэр цаана ч хамгийн гоё шинээр гарцахгүй Кова Choco гарчаад байна шүү guys. Идээд үзээрэй. Самартай шоколадтай гээд янз янзын төрөл гарцсан байна. Амин жаргалыг зарчих. Амин жаргал байгаа. Би. За. Яа, дөнгөж өвөөдөө памперс. Өвөө маань манай дүүд памперс аваад ир гээд тэгээд явсан. Тэгээ би дуусч амжихгүй бол part 2 дээр уулзна гэж та нарт хэлсэн байгаа. За, та нар ингээ намайг гоё дэмжиж өгөлдөө. Ямар сонин хүмүүс үү та нар ч одоо. Би бас чаймын нэг медаль эдэр авч үзмээр л байна штэ. Гэхдээ ээж бид хоёр ийм хоолны санал эдэрүүд бодож байгаа шүү guys. Ээж маань намайг ингээ гоё дэмжиж хандлт ихтэй лайк нэг олон тэд 1K 1 хэдэн К гээл явагдаад. За, би ямартай ч ажилласан. Энийг наах үедээ part 2 дээр уулзъя за юу guys. Баяртай.